Бодол нь саруул, ухаант мэрхэн үзэгчид минь сайхан өвлжиж байна уу? Үндэсний контент хөгжүүлэгч 25 дугаар суваг телевизийн бүтээл 21,000 реалити шоу нэвтрүүлэг Тэнгис далайн чанад гадаад улс оронд 21,000 биш 2,100 йенээр тэр дундаа наран улсын нийслэл Токио хотод 10 хоног амьдрахаар болсон оролцогчид маань үнийн дүнгийн тал дээр бага зэрэг барьцаалдсан ч гэлээ одоо зүгээр баха. Учир нь хэрхэн амьдрах аргаа олсон хэрэг. Ингээд 2,100 йен реалити шоу нэвтрүүлгийн оролцогч Отгонжаргалын өглөөг эхлүүлцгээе. Басар болцсон уу? Сайхан амарсан уу? Тэгээсээ хоол ясаж бас нам унтчих шүү. Бас ядардаг юм байгаас. Усмас амар зөөрхөн хэлсэн шүү. Жоохон унтчихмаар хаяах уу? Гарацсандаа ажиллагаа тий. Харин энэ үед капсул буудалд хонсон аялагч Ганхүү хэдийн сэрх цаг болжээ. Болцсон өглөө. Үгүй юм биш. За сэдээс л өглөө 8 цагаас ирж машин авна гэлээ өглөө. За ямар ч үсэн капсул хотелд нэг хонлоо. Би өмнө ч 2 удаа нэг газар хонжсэн л да. Тэр надад бол таалагддаг. Хамгийн гол нь хямдхан ойр одоо хотынхаа бүх зүйлтэй их ойрхон. Тэг яг энэ яг миний энэ секшнд оройд нэг 2-3 хон Японы тоног шиг боллоо. За өнөөдөр ч өглөөний цай юу авах вэ? Би бол буудалтай болохоор кофе уугуулсан. Өнөөдөр бол Кагогимийнхаа сайхан бананы жуусээр өглөөнийхөө цайг шууд орондоо хийж болох юм шиг байна. За нэг усаасан дорчоод. Янз бүр. Бараг кофе уусан юм шиг л болчихлоо. Усаасан дорчоод тэгээд доошоо бууя да. Өнөөдөр нэг тариалангийн талбай явна гэсэн. За өдөөс хойш Шибуя орж сурталчааныхаа материалуудыг бас нэг тараах тийм даалгавартай байгаа. Ажил их байна да. За доор уулзъя. Капсул буудал бол Япон оронд хамгийн хэрэгтэй буудлуудын нэг юм. Ирж очиж яваа ажлаа амжуулах гэсэн хүмүүс 2-3 цаг метрогоор дамжин харихын оронд энэ капсул буудалд хончвол ажил төрөл амжуулах зүйлдээ ойрын дээр маш хямд байх юм. Энэ буудалд нэг хоногод 1000 йен буюу монголоор 25,000 төгрөг гэх юм билээ. Жирийн буудлаас хэд дахин хямд гэсэн үг. Өндөг чамж идэх учраас шарж идэх ер нь бол нэг дуртай биш. Нэгт одоо жоохон. Тэгээ өндөг чамцсан байсан нэг шиг өндгөө. Нөгөө зорилго маань одоо бас шал өөр зүйл байгаа шүү дээ. Монгол хинхээс гадна Монгол юмхаас гадна би чинь бас энд ирснээр жоохон ингээд ерөөхдөө дотор ирэхэд нас жоохон цэвэрлэе гэж бодоод байгаа шүү дээ тий. Тэгэхээр зүгээр өглөө аль би зүгээр айгүй маш амар хялбар. Тэгээ өөрөө дуртай учраас шансан өндгөөдөл болоо. Тэгээ араас нь мэдээж содон фүүцийн гоё кофе юм уу цайг уучаар айгүй гоё ирч хүчтэй олчих байх гэж бодож байна. Өглөөний цайнд өндөг хийж иднэ. Тийм байна. Айгүй гоё юм биш үү? Тэг шинхэн юм байна. Цайнууд нь ер нь бол ингээд шинхэн мөртлөө бас айгүй гоё. Энэ зүгийн балтай мөртлөө гэхдээ ногоон өнгөтэй юм тий. Алойтой юм биш үү? Тийм байна. Заримдаа ч би ядраад унтж байгаа л ажлынхаа цагийг тулгаж байгаа л год усрал өсөг гүчтэй шүү дээ. Уулын зөвлөлтөө өглөөний цаг өөртөө өглөөний цаг хоёр нь уужиж хүний нэг зөкс чинь өөрөө аюусаа ялгарч идэг гин л дээ. Зондог маань халган байгаа ах та тий. Энд чинь бүр хар өглөөгөр эхэлт юм байна. Одоо 7 хагас гэж хатчихл бас босоод өглөөнийхөө цаг уугал бид нар ч бол энэ ажилтаа өмөрт биш шүү дээ. Тэгэхэд чинь л юу ач шүү дээ. Монголд бид нөгөө урлагийн тоо хойр учраас янз янз л та. Хөдөө гадаа явах бол бүр үүрээр бүр 4-5 цагт цаанд гардаг.
өгөх юм аа бэлдээд. Би тэгт өдрийнхөө хоолыг заавал гэртээ идэх юм аа. Заавал гэртээ идэнэ. Ямар ч ажилтаас 12:31 гэж гэртээ заавал ирж өөр гэрийнхээ хоолыг иддэг. Тэгээд буцаад ажиллаа ордог та. Тий одоо амьсгалж байгаа агаар цагуурын хувьд явж байгаа газар орчны хувьд тэгэл идж байгаа хоол шал өөр байна. Амьдарч байгаа орчин маань бүр өөр байна. Тэгэл яг нэг үндсэн хийдэг ажлаасаа шал өөр ажлуудыг одоо шал өөр ертөнцид амьдарч байгаа юм л да миний хувьд. Тэгэхээр надад бас нэг талын энийг би болохоор эсрээрээ өөртөө нэг сайхан амралт болгоод ашиглаж юмсан гэж бас бодож байна. Яалч аргагүй гэхдээ өчтөр ядарсан айгүй эрт оронд орсон. Миний хувьд бол аюул судалгаа хийдэг уран бүтээлэгтэй. За ийм ийм төрлийн дуу дуулъя. За хин гэж хүн ингээл дуу болгоныг зохиохон гэх стил жанр ингээд цогч нар нь өөр байдаг л да. Тэгээд бас өөрийнхөө санааг тэр хүмүүст ойлгуулныг бол аюул чухал. Тэгээд дараад нь хөгжмөн найруулга дээр бас асар их ажиллана хүмүүстэй ярилцаад. Тэгээд өөрийгөө бүх юм бэлэн болсны дараа одоо нэг хоолой бичлэг үлдээд одоо яаж энийг дуулах уу, яаж энэ дуу илүү гоё дуулах уу, яг бодож байсан шиг энэ хүмүүсийн хийсэн шиг яаж дуулах уу гэдэг дээр аюу бясалгалдаг л да. Тэгэхээр тэрэн дээр бол өөртөө аюу их ярилцдаг. Хүн болгон онлайн сошиал те утас барайл ингээл гэртээ орсон ч гэсэндээ бас нэг гадаад имгний зориг болсон шүү дээ. 7 хүүхдний имээ ээжигээ имлэгт эргэж ирэх гэсэн чинь долуулаа ингээд долонд шараад уцаар шагаацсан. Имээ өөрөө гайхацсан дураг. Манай гэрт бол тийм байдгүй. Би гэртээ ирлээ. Миний утаснууд өдөөсөө л миний өрөөнд. Тэгээ би дуунууд нь бүгдийг ер нь хаачтیں۔ Тэгэл ерөнхийдөө дандаа гэрийнхэнтэйгээ манай гэртээ ер нь амьдлаг харилцаа аюу дээгүрт байдаг. Өчтөр харахад бид нараас тэгэл ярьж л бүгд л өдөөсөө уц тэр замаач харж байгаа ч юм алга. Гэтэ энэ юм байна. Ингээ машинтай өчтөр ингээ гэрлэн тохио ингээл ногоон явган замын тий цагаан зураас нь явган хүмүүсийн зорчигчдын ногоон гэрэл тасцсан бахад бол тэр бол эндээс энийг машин ингээд цагаан зураас давж орж ирээд явах ч юм уу зорчих зогсох гэсэн ойлголт ердөөс энэ явган зорчигчдын бүр цуснд нь ч тийм ойлголт авах гэх бараг генд нэг жилжлэх юм уу те. Тэгээ манайхан бол аюу айцтай явдаг шүү дээ. Ингээл хэдийгээр бидний явган зорчигчдын ногоон гэрэл тассан ч гэсэндээ ингээл машин ороод ирэхүү тэгэл ингээл байнга ингээл ингэж сэрэмжилж хардаг те. Тэгээд манайд ч юм бол бас тэгэж яг уцаа шагааж явж байгаад бас энэс алдсан оюутнаас өгчөд бас байдаг шээ. Японд бол тийм малга тех мөртөө тэр явган зорчигчдод тэр цагаан зураасаар гарч байгаа нь бүгд л уцаа барьцаа. Тийм хоорондоо мөргөлдөхгүй маа бас. Аюу сайн. Тэгээ бас их соёлтой арт юм аа. Тэгээ энд чинь бас одоо юм эрэгтэй хүмүүс эмэгтэй хүмүүсээр харуул энэ төр бас аюу хайхтар ер нь аюу хамгийн бас их чухал хуйлуудынхаа нэг нь тэр байдаг юм шиг байна. Тэгээд метронд бол бид нар өмнө ирж байхад бол метрон нэгжсэн л да. За манай эрэгтэй хөгжимчдийг за эрэгтэй хүмүүсийн талд суугаараа. Гэхдээ эрэгтэй хүмүүс хажууд суусан гэсэндээ ингээд одоо ингэж харж мараад байхгүй тий. Бид нар ч гэсэн ингээд яг ингээд суугаа. Тэгээд ер нь бол метронд энтерт бол утсан буцаар чангаыг хариулна. Ер нь чанга ярьдгүү. Тэгээд хэрвээ одоо ингээд утсан чанга энтер яриад нэг жоохоо ингээд толгоон болгоны шийдэж өдлөөл ингээд хүн амттай анзаарч харуул бас нэг бид нар нэг ширэнгэд явж байгаа самгчтай бол аль харагдаж магадгүй юм шиг ганцхан бид нар ч ширэн гадныхаа. Тэгэхээр бас их сонио өвмөц соёлтой зааран шин тогтолцоотой юм сонио заашлтал хүмүүсийн Япон улсад за жолооны тээвэр эзэмшиж байгаа бол та замын хөдөлгөөнд оролцож байгаа бол за ерөөдөө бүр 100 г байсан ч болно 1 п байсан ч хамаагүй ердөөсөө та архил уусан бол алкогол цогтруулах хундаа хэрэгэлсэн бол та замын хөдөлгөөнд орсон тохиолдолд 26 сая төгрөгөөр Монгол мөнгөөр 26 сая төгрөгөөр торгуулд юм байна. За тэгээд маш өндөр хуультай. Тэгээд бүр эрхийн 3 жилээр хасна. За тэгтээ 3 жилээр эрх хасхан ч бол одоо бас яамаа гэж бид нар өчтөр ярилцж байгаа инээ л дээ. Тэгэхээр 26 сая төгрөгөөр торгуулна гэдэг бол тий. Бид нар ч өөрсдөө амиа оролтоор дэлхийд нэгдүгээртээ ордог. Тэгээд асар их ажиллаж амьдардаг, амьдрах гэсэн ойлголттой. Ер нь хөгшөртлөөл ажиллаж амьдардаг хүмүүс, маш их хөдөлмөрлөдөг хүмүүс. Тэгээ бас нэг арх уугаад алкогол хэрэглээ замын хөдөлгөөнд ороод 26 сая төгрөгөөр. Тэгээд тэр чинь бас зүгээр торгуулна гэж байгаа. Хэрвээ аваарс л гаргасан тохиолдолд бол 100-аас дээш сая төгрөг бол очсон юм шиг Монгол мөнгөөр. Бидний өглөөний цай болж байгаа одоохоо. Хасалж юм. Тэгээд уул нь дундуур нь улаал бас идчихтэй. Гэхдээ би бас ингэж идэх дуртай. Өглөөний цай амар хямдхан өглөөний цай. Өглөөд нэг өндөр идчихэд болондоо энэ чинь 300 г махтай тэнцдэг гэсэн.
Уургууд. Өдөр жоохон ядрал кофегаа авчин би. Сардан фуцсан кофег нэг ширхэг авчин. Тэгээ уусаа цай наяхтай. Тэрэндээ кофег найруулаас гэсрээд. Тэгээд уучна. Дүрм журм цаг нарыг ягштал баримталдаг энэ ард түмэнд торгуулийн хэмжээч гэсэн өндөр. Гэхдээ торгуулах нь ховор юм. Юутач өглөөний цайгаа уусан оролцогчид маань өнөөдрийн даалгавар кендогийн сургуулилтаар зочлохоор явнаа. За өнөөдөр бас нэлээд Токиогоос гараад нэг газар тариалангийн талбай дээр очиод ажлын гинэ. Одоо мэдгүй ямар ажил хийж байгааг сайн мэдэхгүй байна. За ямар ч үсэн тэтгэврийн насны хоёр өвөө юм хоёр үжиж авна гэж надад хэллээ. Япончууд бол үнэхээр одоо энэ тэтгэврийн насны хүмүүс бол ер нь хүүхдэд ажил хийдэг бохоо. Эдгээр бол зүгээр сууна гэж бол хизээч байхгүй гэж гайхамшигтай. Тэгэд их тийм сүсэг бишрэлтэй ард түмэн гэж шүү. Ер нь монголчуудтай адилхан одоо фэнкшүү ихтэй тэгч болохгүй, ингэж болохгүй, тэгвэл тэгнэ, энүүл тэгнэ гэсэн маш олон тийм зүйл байдаг гэж шүү. Бид нөгөө сонсч байсан яг монголчуудтай адилхан аалз алж болдгоо гэж байна. Одоо гэр оронд чинь аалз таарлах юм бол алж болдгоо гэж шүү. Аалз бол одоо таны гэр оронд байгаа муу муухай зүйлийг ингэж хөөж явуулдаг, сайн амтан гэж үздэг гэж байна. Би саяхан нэг нодлон эрэхтэй нэг гутлын дэлгүүрд орсон юм аа. Тэгээ нэг гутал авсан. Би ч өөрөө 41 л өмсдөг хүнэлтэй. Тэгээд 41 альбаны гутал байна уу гэдэг ингээд тэр үүсдэхээ бол нэрээ. Тэгсэн 41 альбаны гутал аваад ирлээ. Надад их таалагдаа. Тэгээд өмсөд оо их гоё байна гэсэн чинь гуталч чинь үгүй тань таарахгүй байна гэдэг. Үгүй надад таарч би угаасаа 41-ийг өмсдөг гэсэн. Үгүй тань таарахгүй байна. Та кинго сайзуу баг тиймэрхүү юм яриад арай жоохон том өмсдөг юм байна. Та 41 хагсыг өмсдөг юм байна гэдэг. Тэгээд цаашаа явчихлаа. Гэхдээ ямар сони юм бэ? Таарж яана гэдэг гутлаа зарахгүй гэдэг. Одоо Монгол юм уу хаан чи одоо нэг газар очиод юм авах юм бол бошуухан зараад мөнгө аваад явуулахыг бодсон шүү дээ. Чинь Япончууд тийхгүй шүү. Сонин ард юм. Тэгсэн үнэхээр 41 хагас арьсмаар аваад ирлээ. Тэрийг өмсөд үзсэн чинь жоохон томдоод байгаа юм шиг мөртлөө үнэхээр хөл дэвтэйхэн. Тэгээд тэр хүн дараа надаа ингээд одоо хэлмэрчээр дамжуулаад ярьж байгаа юм л да. Англи хэл байхгүй. Гэхдээ уучлаарай ингээд яг таны биедэл маш дэвтэйхэн байх хэрэгтэй. Тэр л бидний зорилго. Манай дэлгүүрийн зорилго бол ерөөсөө тэр түүнээс хэдэн гутал зарлах нь ерөөсөө зорилго биш. А танд дэвтэйхэн байх юм бол та манад иргүүд бусаж ирнэ. Бусаж ирэх хэрэгтэй маш олон хүн дагуулж бусаж ирнэ гэдэг философи үйлчдэг юм а гэдэг маш сонин зүйлийг ярьсан шүү. Япончууд одоо ерөөсөө ясны хүний төлөө. За ингээд superstitious гэдэг юм да одоо монгол сүсэг одоо монголчууд бид нар ч одоо аимшиг монгол сүсэгтэй улсууд би нэг сонин түүх сонссон юм байна. Би одоо энэ газар тариалан эхэлж байгаа хоёр өвөөгөөс учраас асууя гэж бодож байгаа. Ялангуяа эмээгээс нь эртээр үед одоо ерөнхийдөө энэ оройн үдшийн цагаар эмэгтэйчүүдийг эсгэрхийг хордог гинэ. Шүгэлдэх биш шүү. Шүгэлдэх чинь арай өөр. Гэдэг чинь шүгэлдэх. Гэдэг чинь эсгэрх. Эмэгтэйчүүд яагаад эсгэрхийг хордог байсан гэхээр тэрдээ 1700 онд аль шоогууных нь үед юм те одоо ерөнхийдөө эмэгтэйчүүдийг маш доорд үздэг байсан. За тэр бүр тусмаа тэжээвэр амьтдыг эмэгтэйчүүдээс дээр үздэг байсан. Тэр дундаа нохоо муурыг дээр үздэг байсан ийм үе. За эхнээд гарах юм бол эмэгтэйчүүдийн шүдийг ингээд хараар бодчихдаг. Одоо тэр нь ажилладаг. Япон эмэгтэйчүүд инээхтэй бол дандаа ингэж гараараа дарж инээдэг. Тэрнээсээ бүр ингээд уламжлуулаад одоо хар шүдээ харуулахгүй гэж ингэж инээдэг болцсон. Тийм уламжлалтай юм байлаа. Тэгсэн яагаад эсрэж болохгүй гэхээр яг тэр үед одоо энэ prostitution буюу биеийн үнэлэх одоо биеийн үнэлэлт маш их байсан. Одоо ч Японд одоо бараг албан ёсоор гейша гэж зарлцсан. Ер нь Японч хоёр юмыг бол албан ёсоор зарлцсан улс шүү дээ. Нэг нь биеийн үнэлтийг бол гейша гэж зарлцсан. Нөгөөх нь мафиг бол якуза гэдэг ингээд зарлцсан юм сонин улс шүү дээ. Бараг тэр нь ч амар баг зүгээр ингээд нөө чаагаад ингэж ягаар ингээд зарлаад ингээд явцсан ч бараг дээр байдаг байлгүй. Тэгээд тэр үед бол одоо эмэгтэй хүн биеэ үнэхдээ таарлцсан эрэгтэйгээ гэж дууддаг байсан юм байна л та. Тэр үднээсээ одоо үед одоо эхчүүд, ээжүүд ялангуяа охин хүүхэдтэй битээ орой үдшийн цагаар эсгэржээ. Тэгэх юм бол чамааг могоо ирээд аваа явчихна гэж. А тэр могоо гэдэг нь нэг ёсондоо эрэгтэй хүний
бэлэг ихтэл юм байна л. За ийм сонин зүйл байна. Очоод өвөө эмээнэр бол одоо энэ залуучуудыг бол хамаагүй илүү мэдж байгаа гэж бас асуу гэж боддог. За ингээд газар тариалан гэхлээр явж. Энэ газар бол Токиогийн их сургуулийн цогцлбор. Хүн сурч боловсроход юу хэрэгтэй вэ? Тэр бүгдийг нэгдүр цогцлоод чадсан газар юм билээ. Харин энэ удаад оролцогчид маань Японы бас нэгэн үндэсний спорт кендогоор хичээллэх нь. Монголоор бол үндэсний бүх эсвэл нудраган тулааны банд зоо, монгол зоо гэх зэрэг төрлүүдтэй ижил төстэй. Кендогийн спорт одоогоос 300 орчим жилийн өмнөөс хөгжиж ирсэн Японы үндэсний спорт юм. Маш их дуу чимээ гаргаж энэ сургуулилтыг хийдэг. Энэ нь спортынх нь өөрийнх нь бас нэгэн онцлог юм. Анхлан суралцж байгаа оролцогч маань энэ төрлийн спортоос их хол хүн чиглэлээ Ану хатан кинонд хэрхэн тогоосныг нь та бүхэн санаж байгаа бах. Монголын бахархал болсон тулаанч бас домогт хатан шүү дээ. Гэхдээ одоо гадны спортоор хичээлж байна шүү. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Гайсо брэнд. Ивент тэтгэгч Содон кофе. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв.
Total Foods эрүүл мэндийн ундаа. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээн. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч эрдэс бодисын хэмжээг нано чихэндог ашиглан 100-аас 500 дахин ихсхэн хүний биеийг төгсөмжлөгч хар сэрэмсийг бүтээжээ. Хар сэрэмс нь сахар болон бамбай, мөн цэвэрших процессыг сааруулж арсыг чангруулан эсийг сэргээж залуучуулна. Дорн гайхамшигт хар сэрэмс Монголд. Бусдаас ирч хүчтэй. Эрүүл мэндийн зөвийн балтай цай. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Эрхэм хүнтэй барих нандин бэлгээ Mild Cosmetics-аас. Сар шинийн бэлгийн багцууд худалдаанд гарлаа. Сайхан шинлээрээ Golden Gobi. Би цаг үетэйгээ зогцож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зөөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо чимс Kagome. Үндэсний контентийг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч хар сармис, хаан сармис. За, Фужино-сан, аригато гозаимашта. За, өглөө эртхэн босоод манай багийнхан за Токиогийн төвөөс бараг 2 гаруй шахуу явсаар байгаад юм сайхан тариалангийн талбай дээр хүрээд ирлээ. Тэгээд 21 мянган төгрөг одоо Японд 2100 йены реалити шоуд оролцож байгаа орсч маань бол ерөнхийдөө өдөр болгон нэг даалгавар биелүүлэх хэрэгтэй, нэг ажил хийх хэрэгтэй. За энэ маань ч гэсэн цаанаас бас тийм утга учиртай юм шиг байгаа. Бид хоёрыг аль болохоор биеийн хөдөлмөр хийлгэж, аль болохоор хурдан өлсөж, аль болохоор мөнгөө хурдан юмд зараасаа гэсэн ийм үднэс энд авчирсан болов уу гэж би хувьдаа харж байгаа. За өчтөрийн хувьд бол кендо хэмээх одоо энэ martial art гэдэг эндхийн том сайхан тийм үндэсний одоо спортоор бас хичээлж үзлээ. Нэлээд хөлс гарлаа. Оройн шууд өлссөн. За өнөөдөр намайг бол энэ тариалангийн талбай дээр өөдөө хамт ажил гэж явах шиг байна. Ер нь бол Япон улс бол 127 сая хүн амтай маш том улс. Гэхдээ эндхийн нэг одоо хамгийн том шүдний өвчин болж байгаа зүйл бол одоо шүдний өвчин ч байхдаа уг нь бол сайхан зүйл юм. Урт наслалт одоо Япончуудын дундаж урт наслалт бол одоо 82 настай гэж байна шүү дээ. Одоо Фужино-сан гэхэд одоо 76 настай. Одоо хүртэл өнөөдөр ингээд ажиллаа хийсээр урд нь бол мундаг улс төрч байсан гэж өөрөө сая ярьж байна. Тэгээ би хөгжимчин хүн гэсэн чинь өө би ч гэсэн тэгвэл ийм ямар нэг тийм сонин нэртэй бас хөгжим бас залуу наснда тоглож байлаа. Чи бит хоёр бол улс төрчөөр ажиллах юм байна, хөгжимчнөөс ажиллах юм байна гэдэг. Ер нь бол их тохирж байгаа хоёр гэж үзэж байна. Тэгээд Фужино-сан би юу хийх вэ? Би одоо би тийм хүч хөдөлмөр хийх ёстой гэсэн чинь гоо яг манайх бол одоо энэ ч юм байцаа одоо хятад байцаа гэж бид нар ярьдаг та байцаа тарьдаг. Дээрээс нь Япон сонгон тарьдаг. Одоо дөнгөж үйлчлэгнийх нь сезон эхэлж гин гэж ярьж байна. Тэгээ намайг одоо энэ ятгахтаа энэ сонгон яг чи услаа жоохон туслаад өгвөл одоо их сайн байна гэсэн зүйлийг ярьж байна л та. Тэгээд одоо ажилдаа орох гэж байна. Ерөнхийдөө ирчүүд нь нэг 65 настай тэтгэвэр дардаг, эмэгтэйчүүд нь 60 наснда тэтгэвэр дардаг. Манайх чинь болохоор 55 60 байгаа байх гэж бодож байна.
Тэгээд хичнээн тэтгэврт гарсан ч гэсэн Японы засгийн газар настай хүмүүсийг одоо ажлын байраар хангах, ажилтай байх тал дээр бол маш их анхаардаг. Та бүхэн анзаарсан бол таксинд яваад орох юм бол дандаа настай хүмүүс ажиллаж идэг. Одоо энэ тентхийн цэвэрлэгээ одоо янз янзын ажлуудыг дандаа настайчууд нь хийж идэг. Одоо Японд нэг зүйл их одоо бид нар анхаарах хэрэгтэй. Аливаа нэгэн одоо настан буурал ингээд ажил хийж яхад нь зайлуул гээд очиж тусалж мусалж бол болдоггүй. Тэрийг бол Япончууд одоо тусалж ийн гэж үзэхээс илүү энэ нөхөр миний ажлын байрыг булаах гэж чинь гэж одоо үздэг. Тийм учраас бол туслахтаа та бүхэн гоё асуугаад ингээд одоо явах нь зүйтэй шүү гэдгийг хэлье. Ингээд хожиноосаа what I have to манай бол англиар мэдээж мэдэхгүй. За ямар ч байсан ингээд туслаад энийг минь ууслая да. Окей. Окей. Гэхдээ энэ одоо юу биений үчин чинь баг амралт одоо нөгөө манай найз нар загсан ч явцгаад гин. Би бол одоо багасаа жоохтой манай өвөө нөгөө баг намайг ан амтан алж болохгүй гэдэг нэг тийм даадгуултай. Тийм учраас загс магсан ч явдггүй, ам манд хийдгүү. Гэхдээ нэг найзуудаа дагаад загсан ч явсан ч ничээс их сайхан амралт юм байлээ шүү. Тэрнтэй адилхан энэ бол одоо ямар юмных нь ажил байх вэ? Окей. За ус маань дууслаа. Тэндээс хэрэг хусалдаг мусалтыг нь бол би мэдэхгүй юм байна. Гэтэ ямар ч байсан тэгээд бас хэрэгтэй байдгүй дээ. Тэгээд хамгийн гол нь энэ сайхан хөрсөн дээр тарьж ургуулсан одоо ерөнхийдөө эко бүтээгдэхүүн гэж хэлж болно доо. Эдрийг бол одоо энэ засгийн газраас нь бодлуулалтын дээр нь бол маш тусалж анхаарч өгдөг. Тийм учраас эдгээр бол одоо тархил үүрэгтэй борлуулах бол санаа зовлтгүй. Одоо ялангуяа энэ тэтгэврт гарсан тэтгэврийн насны ажил эрхэлж байгаа хүмүүсийнхаа бүтээгдэхүүн гэдэг бол хамгийн түрүүнд зах зээл дээр нийлүүлэх хэрийг авах нь бол цаанаасаа юм бодлогоор дэмждэг учраас манай хүмүүст бол одоо юу гэдгийг борлуулах тал дээр бол санаа зовх зүйл байхгүй. Тэгээ энэ сайхны талбай дээр яг том бишээ энэ бол ингээд тэгээ энэ хоёр хөгшөнд бол тэгээд өдөржингөө энэтэй сайхан ажиллаа хийгээд ерөөсөө Япончууд бол зүгээр суuna гэж бол хизээч байдгүй. Ийм сайхан ард түмэн. Үнэхээр одоо хайр хүмээр ард түмэн л дээ. Яаж чаддгүй. За энэ Япон ногоон сонгон гэж энэ одоогийн яг үргэлжлэхний байдалтай явж байгаа. Тэгээ энэ цагаан жижигхэн энэ чулуунууд нь юу юм гэсэн кальц гинэ. Одоо кальцаар ингэж одоо бэхжүүлж өгч одоо яадгийн байгаа энэ сайн ойлгосонгүй. Гэхдээ яг Японд нэг хэцүү зүйл нь ер нь Япончууд ер нь хэл ус их муутай. Ер нь бол гадаад хэл сурыг одоогийн залуучууд нь арай өөр болсон баг. За ер нь бол нас гарсан хүмүүстэй бол хэл нэвтрэлцэн гэдэг бол тунчиг хэцүү зүйлтэй. Гэтэ яг тэгээ нөгөө дэлхийн нэг хэл байна. Body language. Body language-ээр услан гэдгийг би бол сая тэгээд ингээд ярилцаад явчихсан шүү дээ. Асуудалгүй шүү дээ хоо. За өнөөдрийнхээ даалгаврыг ямар ч хэлсэн. Мо хоёр өвөө эмээ хоёрдоо туслаа сайхан ингээд гүйцэтгэжээ. Мэдээ сайн чиг авах хэрэгтэй байдаг байлгүйдээ бодвол. Тэгээ энүүгээрээ сайхан ингээд энэ тороороо бүтээчдэг юм шиг байгаа. Тэгэл яг манайх бол одоо 365 хоногийн 300 гаруй хоног нь нартай сайхан нарлаг Монгол гэдэг улс шүү дээ. Япончууд бол тийм нарлаг бол биш. Ялангуяа борооны сезон 4 сард эхлүүл одоо тэгэл байнга л бүрхэг байдаг. Бид нар харин их сайхан удирдалт нь таарж ирлээ. Оройдоо сайхан бороо орчоод өдөр яг зураг авах болохоор ингээд сайхан цэлмийгээл. Ер нь бол манай баг морьтой явж байгаа гэж хэлж болно. За ингээд 1 2 3 4 игнэг услах юм байна. Ямар та нар ямар 4 игнэ бүтэн услахыг зураг авалтаа биш яг хөө ингээд амрахгүй өдөө би ус цаашаа ажиллаа хий да. Газар тариалан эрхэлж буй хүмүүс бүгд л тэтгэврийн насны хөгшөд байх юм билээ. Өнөөдрийн даалгавар хийгдэж буй энэ газрын эзэн гэхэд залуудаа улс төрч байсан хүн юм. Ингээд тэтгэвртэй гарсан хойноо ногоо тариалдаг их л даруухан ард түмэн юм да.
Кендо бол Японы үндэсний тулааны урлаг бөгөөд мэдээж анхлан үүссэн нь самурай нарын бэлтгэх сургуулалттай холбоотой юм. Энэ тулааны урлаг нь зөвхөн бие бялдрын хувьд гэхээсээ илүүтэйгээр хүний ёс суртахуун, эрдэм мэдлэг, амар амгалангийн ёсыг сургадаг юм гинлээ. Сайн байцгаана уу? Токиогийн 3 дугаар дамжааны оюутан байна. 3歳とか4歳 Японы үндэсний тулааны урлаг Кендо нь Эдогийн үеэс буюу одоогоос 300 орчим жилийн өмнөөс үүдэлтэй. Япончууд хамгийн багадаа 3 настайгаас эхлэн кендогоор хичээллэж эхэлдэг. Ямар нэгэн спортод суралцсан хичээллэхэд техник арга барил их чухал ч гэсэн би бодохдоо спортод хүний мөн чанарыг гаргаж ирэхийг илүүд үздэг. Кендо бол сая хэлсэн шиг буюу хүний мөн чанар дотоод ертөнцийг илүү ихээр гаргаж ирдэг спорт юм. Тийм болохоор би кендогоор хичээллэж өөрийгөө нээхийг хүсдэг. と言われています。 Ямар ч байсан өнөөдрийн даалгавраа даваад гарсан оролцогч маань сэтгэл дүүрэн байсан юм шүү. Учир нь кендогийн урлагаар хичээллэх нь энэ ард түмний мэдрэмжээс багч гисэн өөр дээрээ мэдэрсэн хэрэг. Ёс дэг жаягтай энэ тулааны урлагаас өнөөдөр илүү их эрч хүчийг мэдэрсэн байгаа. За ингээд нэг оруулаад. За. 一度しかやりませんかね。 За. Окей. За гэж байгаа. За өвөө надаа ерөнхийдөө ингээд энэ ногоон сонгонуудыг яаж анхнаас нь ингэж өрсөлдгийг зааж өгч байгаа шиг байна. За. Ингээд цаанаас нь бүх юмыг сайхан бэлдээд өгч амар юм байна дөө. No. За буруу болоо явчихсан шүү. Гот шпат. No болоо явчихсан шүү. Үгүй нарийн юм байна дөө. Ахаа гэдэг. Ногоон сангины үр суулгах ажлыг өнөөдөр хийх нэ. Ингээд манай оролцогч урд нь ногоо тарьж байсан болов уу? Өөрөө буруу хийгээд байна. За өвөө уг нь зааж өгч гэсэн. Өвөө өөрөө бас буруу хийгээ явчихлаа. Ер нь бол энэ тийм боссны имээ юм байна. Имээ бол бүх нарийн ширээ имийг хийдэг. Өвөө бол зүгээр надтайгаа адилхан услалт хийдэг.
Тэгээ дээрэс нь бас имийг жоохон загнаад байна уу юу? Өөрөө буруу хийчихэд. Нэг нүхэн таарахгүй ингээд имийг загнаад байна шүү дээ. Миний яг мог нүхнүүдийн тааруулах хэрэгтэй юм шүү дээ. Окей? No. Чи нарийн хийдэггүй юу? Яг тэр энэ нүхнүүдэнд орох юм байна шүү дээ. Ингэж тараад. Окей. Үрсгэлэг одоо энэ юу хийх гэж байна? Өрнүүдээ хийх гээд. Хөрснөл юм байна л да. Окей. Good. Үрслэх гэж байгаа юм байна л да. Гэхдээ Японд ногоо тарихад арай илүү амар бололтой. Ажлын багж нь хүртэл илүү хялбар юм. Бүх нүхнүүдийн бол ямар ч байсан дүүрэх ёстой болов гэж бодож байна л та. Okay? What do you think? Сонгон тарихад хүртэл нарийн ажиллагаа шаардаж байна шүү. Чигжиж өгд юм ба шүү дээ. За сураад авчихна. Окей. Окей. Пулэр яа. За ингэж жагаад. Окей. Чугаас л мундаг л та. Окей. Good. Окей. Изан. Thank you. Эргүүлэх юм уу те?そう。Yeah. Пулэр. Багийн. Энэ чинь ерөөсөө зүгээр хэвнэл юм байна шүү дээ. Good job. Then. Стикс маш нарийн юм байна шүү. За одоо стикэн сонгоны нэг өрн баг шиг байна тийм үү? Not all. No. Яг нэгнийгээр тийш орж. Окей. Балах юм байна. Чи юу? Ногоо тариад байгаа мó? Нөгөө нэг юм жоохон багтны тоглоом байдаг байсан. Тэрийг тоглоод байгаа мó? Окей? Нүхэндээ ороогүй. Зарим нэг нүхэндээ ороогүй шүү. Японд газар тариалан эрхлэхэд тиймч тохиромжтой биш. Нийт нутгийнх нь 70% нь уулархаг бас ой модтой. Тэгэхээр үлдсэн жаахан хэсгээ 100%, бараг 200% ч ашиглаж мэдхээр болсон юм. Нин ялангуяа энэ ард түмнийг цагаан будаагүйгээр төсөөлөхгүй шүү дээ. Тэгэхээр газар тариалан гэдэг ямар их чухал болохыг харж болно. Би ч үрийн цөөхөө хийх ёстой байсан бүгдийг асгаа ийцсэн шүү дээ. Ингээд тавьчихдаг юм байна шүү дээ. Угаасаа ингээд хаан тавих юм бол тэнд байна уу? За байхгүй шүү дээ. There's no space, yeah. Өөр нь жоохон ер нь бол ерөнхий босс бол имэйл юм байна. Ерөнхий босс бол имэйл юм байна. Окей. I'll change. Okay. Okay. Aba. Good. Okay. これで水たっぷりあげてくれますか？ちょっとしたときめんで。たっぷりあげてくれますか？За. Ногоонууд гараад ирлээ. Good. За. It's done. За ямар ч байсан ногоон сонгон яачлаа. Thank you very much for your son. Arigatou gozaimashita. Small presento for you. So, Mongolian chocolate. And kagome juice. Thank you. За ямар ч байсан өнөөдрийнхээ даалгаврыг
алдан оноо нэг хийлээ. Тэгээд бас гоё lifetime experience байлаа. Урд өмнө би одоо үслэгээ ногоо могоо тарьж үзэж байгаагүй. Тэгээд 25-ийнхаа буйнаар бас тэр дундаа бүр Японд ирээд Японы нарийн ногоо тарихын сайхан болцоог орсон өвөдөө баярлалаа. Thank you. За одоо өөдгөө тулгачдаа кампай. Кампай гэдэг чинь ер нь Японоор бол дуустал нь ерөнхийдөө нөгөө баатам одоо ёроолын хуурай байдаг гэсэн тийм ханз гэж би ойлгосон. Зөв буруу мэдэхгүй байна. Кампай. Энэ бол манай Кагомегийн 30 нэр төрлийн одоо ногоо орсон ийм гайхамшигтай жуус байгаа. Ногооны талбай дээр ирээд ногооттой жуус уусан чинь сайхан байна шүү. Окей. За ингээд дараагийнхаа даалгавар руу явцгаая. Өнөөдрийн даалгавар амжилттай биелэгдлээ. 2100 йены реалити шоу нэвтрүүлгийн даалгавруудыг та харж байгаа бол илүү биеийн хүчний бас хотоод хонхолцуулж мэдхээр даалгаврууд байгаа. Энд ч тэр манай нэвтрүүлгийн онцлог, оролцогчдын шалгуур болж байгаа хэрэг юм шүү. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Содон цай. Бусдаас содон амьдрал. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо жимс Кагоме. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч E3 бодсын хэмжээг нано технологи ашиглан 100-аас 500 дахин ихсхэн хүний биеийг төгсөмжлөгч хар саримсыг бүтээжээ. Хар саримс нь сахар болон бамбай, мөн цэвэрших процессыг сааруулж, арсыг чангаруулан, эсийг сэргээж залуужуулна. Дорны гайхамшигт хар саримс Монголд. Шиндээ сайхан шинлээрээ Golden Gobi. Бүсгүйдээ цагаасан эрт цагаан үстэй нүүрт хүчгүй. Салон дефро цагаан ус бодох зориулттай бодгийг мэрэгжилтнүүд танд хүргэж байна. Салон дефрон Америк агуулаагүй тул өнөр 1 сар хагасын турш өнгөөн барина. Түргэн хугацаанд өөрөө бодох хялбархан хэрэглээтэй. 4 төрлийн тижээлийн найрлага нь усыг гялалзуулж хоргомшиг зөөгөн болгоно. Та 6 төрлийн өнгөний сонголтоос өөрт тохирлыг сонгоорой. Салон дефро эмэгтэйчүүдэд зориулсан үсний бодлого. Бусдаас эрүүл. Эрүүл мэндийн зөвийн балтай цай. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зөөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Аз жаргалыг хүлээж биш, хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Бусдаас ухаантай. Эрүүл мэндийн зөвийн балтай цай. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Үндэсний контентыг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mild Cosmetics. Ивент тэтгэгч
хар сармис, хаан сармис. Ингэж нэг юм гэртээ ирэх гэж. Токио хот бол 14 сая хүн амтай дэлхийн хамгийн том хотуудын нэг. Тэр ч утгаараа энд нэг газараас нөгөө газар байрлаж байгаа буудалд очих гэж их цаг зарцуулна. Мөн эрт харанхуй болдог эгчээлхүү цаг хурдан өнгөрдөг газар юм билээ. За Токио хотод ирсэн жуулчин гейчдийн заавал үзэх ёстой газрын нэг бол энэ Шибуя дүүргийн энэ том уулзуур. За энэ уулзуур юугаар алдартай байдгийг гэхээр яг энэ ногоон гэрэл асж байгаа хэдхэн хормонд нийтдээ яг ачааллын үед бол 3000 хүн энэ уулзуурыг ингэж галтдаг гэсэн юм бас статистикийн тоо байгаа. За ингээд энэ алдартай газар хүрсэн нэг шалтгаан бол манай 2100 йенээр Японд 10 хоног гэсэн реалити шоуны хүрээнд манай бас нэг ивент өтөгч Содон Фудс байгаа. Содон Фудсийн бүтээгдэхүүнийг энд хүрэлцэн ирсэн жуулчд бас тараах ийм сонин содон даалгавар авсан. Яг л мэддгээрээ би энүүхэн уулзуурын хажуухан талд Хачико гэдэг одоо манайхан бүгдээрээ мэдэнтэй хүн болгоны мэддэг нэг хөөрхөн нохооны хөшөө байдаг. Ер нь бол Токио хотод ирсэн жуулчин гейчдийн хамгийн уулзах төв цэгнэ гэж хэлж болно. Улаанбаатарчууд бид нар хаана уулзах вэ гэхээр Скватын талбай дээр уулзъя гэдэг бол Япончууд за тэр дундаа гадна давсан гейчд Токиод хаана уулзах вэ гэхээр Хачико хэмээх энэ нохооны хөшөөн дээр уулзъя гэдэг ийм бичигдээгүй дүрмтэй. За энд хүрэлцэн ирсэн зочд гейчтэй бас Содон Фудсийнхаа энэ нэрсний цайг бас амтлуул одоо энд одоо амтлан гэж байхгүй ямар ч гэсэн сурталчилгааны үүднээс хараа гэж бодлоо. За тэгээд хэдүүлээ Хачико нохоон дээр очие. Токио хотын хамгийн их хүн цугладаг газар бол энэ уулзвар Хачико нохооны хөшөө юм. Мөн өнөөдрийн даалгавраар Содон Фудсийн нэрсний зөгийн балтай цайг хэрхэн тараахыг харцгаая. Содон Фудсийн содон даалгавар байлаа. За эндээс ингээд тараагаа явчихъя да. Excuse me. It's a Mongolian tea. Blueberry tea. It's very tasteful. Please take it, yeah? Thank you. Arigato. Excuse me. Hello. It's a Mongolian tea, please. Yeah, try it. Hello. Excuse me. One tea. Excuse me. Hello. Present. Mongolian tea. Take it. Excuse me, sir. Just take it. Зарим хүмүүс ээлдгээр хүлээж авч байхад зарим нь шууд л татгалзаж байлаа. Мэдээж олон хүн цугласан газрын хойно ирээнтэй бараантай. За ямар тач өнөөдрийн даалгавраа биелүүлсэн манай оролцогч. Ирсэн зочин гейчдэд Японы ард түмэнд Содон Фудсийнхаа нэрсний цайг ямар ч байсан хараагаад амжилттай дууслаа. За өглөө нөгөө капсул гэдэг сонин буудалд одоо Кагомийнхаа бананы нэг жүүсийг уугаад гарсан. Одоо цагид болж байна. Одоо бараг 7-8 болж байна. Тэрнээс хойш хилэн дээрээ нэг ч юм тавиагүй явж байгаа. Ер нь жоохон толгой ирэх марктай байна. Одоо эндээс нэг бууд руугаа очиод бас нэг
авсан хүнслээс ганц хоёрын бас идэхгүй бол бас арайч болохгүй хаа гэж бодож байна. За ер нь даалгавруудыг бас өөрийнхөө хэмжээнд гайгүй хийгээд явж байгаа байх гэж бодож байна. Тэгээд мэдээж Токиод ирсэн хүн болгон заавал энэ Шибуягийн уулзууд дээр ирэх ёстой. За тэр дүрмээ ямар ч хэлсэн биелүүлчлээ. Энд ч одоо хитгэж ирж байна да. Би маш олон удаа ирж байна. Маш олон нэвтрүүлэг хийсэн. Ахаад 25-ийнхаа одоо буйнаар ахаад энэ ч нэрлээ. Эрэг тоглолт гоё байдаг юм уу? Ягаад чинь одоо энэ таалагддаг орой өдөш одоо хийх зүйлгүй бол энэгээр яриа жоохон сэлгүүцээл, дэргүй уушаа хийсээ явах их тийм гоё байдаг. Маш олон гадна дотны зуучид энэгээр холигддог. Ер нь бол тэгэл амьдрал жинхэнэ буцалдаг газар гэж бол дэлхий дээр бол энийг л хэлнэ дээ. За ингээд явжлаа. Амьдралч буцалж байна. Ийм орой болсон гэх ч үү дээ. Магадгүй энэ гудамжны амьдрал харанхуй болсноор эхэлдэг мэт. Учир нь жуулчид залуусын гол уулзах газар нь энэ газар юм. Түүний дагсан дэлгүүр хоршоо уушин газарч их байх юм. За амар ядарлаа тэгээд өнөөдөр гэртээ ирчлээ. Яас нэг жоохон юм хийж идээд айхтар хэм хийхгүй зүгээр аюу жоохон нэг юм төр зөр ингээ хоолоор ороод ходоод нэг сайхан зөвлөн болчихоор нэг хэлбэрхэн юм авсан хүнсэрээ хий. Тэгээд мэдээж би дуртай учраас мис ус үпэ хийж идэнэ. Тэгээд дүүфэн дуртай дүүфэгээ энэ удаад би шарж идэ гэж бодоод байна. Тэгээд шүлээ ээчлээ. Энэ дайсоос бидэрт ирсэн, надад ирсэн энэ аяга их хөөрхөн ганцхан хүний шүл буцалгаж идэхээр юм вааран аяга. Тийм аяга айгу амар юм байна. Би Монголд очиж чад энэ аягнаас заавал очиж олж авнаа. Айгу хөөрх юм. Тэгээд түмпүнд ичээ тэрийг дараа нь аяг руу шилжүүлэхгүй те. 2-3 сав баглаа ингээд сав бодол заавруулахгүй их амар айгу айтайх юм байна бас. Ээжтэй ч бас хэлмээр л юм байна. Би бол бодохдоо өрсөлдөгч маань ер нь дандаа бэлэн юм авсан байх. Шууд одоо юу гэдэг нь те. Ингээд нэг хийж идэх биш. Ингээд бэлэн хагас боловсруулсан бүтээгдэхүүнүүд байдаг штэ. Би голдуу бол өрсөлдөгч байгаа package food буюу энэ пакетлцсан. Уггүй бол халаагаад идчихдэг. Уггүй бол хайрлан тавган дээр зур задлал халаагаад идэхэд боломжтой ч юм уу. Уггүй бол бэлэн гом байж магадгүй буцалсоос игээд. Тэгээд идчихдэг. Тийм амархан хоолнуудыг л би сонгосон болоо гэж бодоод энэ гайхах. Хоол хийгээл очиргоо тогооч хийгээл галын ард зогсоолох бас хүмшааха. Бодолтой хоолнууд хагас бэлэн боловсруулсан бүтээгдэхүүн юм хоолнууд бол Японд бол даа юм ялангуяа баг Японоос үүссэн байж магадгүй их алдартай. Тэгээд нөгөө тэр бенто энэ тэгээд ингээ бооцсон сав болоо бодол сүлдээ энэ өөрөө ингээ нөгөө хоолны урлаг болцсон. Тэгээд маш гоё. Зүгээр гэрээ эзэгтэн нар нөхрүүдтэй хүүхдүүдтэй сургуульд нээж өгж явуулдаг л тийм хоолнууд нь үнэхээр бүр их гоё нүд булаан бүр юм арааны шул сасгаар маш штэ. Шүл маань болж байна. Тэгээд артлын цаатлан гавдыг басаад. Энэ газ бэлтгэх хүмүүс гоё юм аа. За эн чин гэхдээ нэр ядраахгүй, өсөхгүй гэсэн мөртөө биэнд их витаминлэг юм билээ шүү дээ. Харсан юмсаасаа нэгээд угаасаа нэг үлдчихэж, хоёр үлдчихэж байгаа бас талам л. Энэ өнөр нь яг тийм их гоё хоолны хөвтөд төрүүлэхээр юм өнөртэй байна. За буцаа төчим хар сарамс маань хөрчөнд жаах албагүй зүгээр тасалгааны температурт ингээд бас гэртээ ил ингээд нүдэнд харагддаг хэрэглэж болох газараа тавьчвал бас муудаж зуудах ойлголт өрдөөсөө байхгүй. Тийм юм лээ нэг давуу тал нь бид нар шиг ингээд заавал юм болгоны хөрчөндөө их гээл хөрчөнд л байвал мууддгоо сайн гээл гэдэг штэ. Тэгээд тийм шиг юм лээ. За миний шүл одоо яг угаасаа ийм материал авсан юм чинь тэгээд Йоо яах вэ? За дүүпогоос шарж гин. Нөгөө устай байсан учраас ингээд амар чимээ гарч ин дүүпүнийхээ галыг жоохон багсгачих. Нэршин тоогооч хийдэг ажил саяныхаа. За мисо супны хамтлагчийг хий чи нөгөө далайн байцаа маань ингээд идэхэд ийм гоё болдог. Аа? Тэ үрждэг хоол. Би одоо үрждэг хоол гэдэг байгаа шүү дээ. Бас нэг жоохон хийчи. Оройныхоо хоолн дээр гэрээ шатаачихч тунд өглөө шүү. Азуулж ус байж таарлаа.
хоолуудын тарин санахгүй ах юм. Загвас яг хүнсний бүтээгдэхүүнөө цуглуулад авч явж байгааг нь бол харсан. Тэгэл яг жоохон махтай. Бүр ингээд тэгээд барыг тусагч грамм марч авч явах шиг. Энд бол грамм л яг грамм мэд манахаар зүгээр ингээд сам биш. Эднэрд өөрөөсөө ингээд пакетлаад зард юм шиг үлээ. Бүр хүн бүр аимшигтай жоохон граммтай ч гэсэндээ хийгээ зарж идэг юм билээ их сонио. Энэ бол зөөвлдөө. Ер нь бол энд ажиллахгүй л амьдарч чадахгүй гэсэн бас нэг юм ойлголт авах шиг байна. Тэгээд даа ялангуяа би л өмнө ингээд харж хахад ингээд өөр бусад оронд ингээд ажиллаар ингээд явж хахад Япон жуулчтай аяг таардаг. Гэхдээ Япон жуулчт дандаа настай хүмүүс өдөө манайхаар бол тэтгэврт гарцсан хийх юмаа хийцэн бүтээсэн дөр хөвтөө өсгөөд өндөөлгөөд амьдралд нь хүргэсэн ч юм уу дандаа тийм насны хөгшин хүмүүс жуулчилж идэг. 90 юм бүр өсөө ингээл энэ орчинд нэрэл амьдрал ингээл харж хахад нэрэл тийм юм залуу наснда эднэрсээ бор бокс хийлгүү ажиллаж амьдарч те одоо ирээдүйнхээ одоо өөр хайчхан ч юм уу өөртөөхөө ч юм уу ирээдүйн одоо настай болоод бас үнэхээр настай болсон хойноо мөнгөгүй ингээд бас өвдөж суугаад харах хаандах хүн байхгүй бол бас хэцүү шүү дээ. Тэгэхээр эдгээр бүх юмаа л тооцоолж бас боддог юм байна л да. Би бас тэгэж бодлоо. Тэгээд залуу насндаа бол үнэхээр эрвэхээрээ бас ажиллаж амьдардаг. Тэгээ нэгэн л энэ нутгийн Япон улсын иргэн Япон хүн болоод төрсэн юм чинь их нутагтай. Энэ нутаг нь өөрөө их гоё өндөр хөгжилтэй, дэлхийн топ хөгжилтэй юм гайхамшиг бүтээдэг орнуудын нэгд ордог. Тэгэхээр эдгэрт бас залуу наснда аялаад яваад хаас илүү ажиллаж амьдраад хөрөнгө мөнгөө цуглуулад ингээд ирээдүйн сайхан амьдралыг бэлтгэх нь бол маш чухал юм шиг байна. За миний хоол угаасаа болцсон. Би яриагаа өгөөд жоохон хоолоо хүлээлгчлээ л дээ. Хоол маань болчлоо. Ингэрлээ асаач. Би энэ ногоонд аюул дуртай. Манай гэрт бүр ингээ уух тутаараа байдаг. Энийг бас далайн замгийн бас хоньны маханд ханаад энэ төр том уурсан хүүхдэд хоньны махан шүлтэй, хоньны махаар маш жижиг гэрчээд тэгээд сарамстай яг энэ шүлийг хийж өгөхөд маш гоё болдог. Тэгээд дамаа баг насны хүүхдүүд төр танид төрсөн хүүхдүүд бол аюу хурд идэгдэг бас. Далайн гаралтай хүнсний бүтээгдэхүүнд мэдгүй аюу дуртай шүү. Би анх 2006 онд соёл урлагийн сургуулийг онцлогтой төгсөөд тэгээд анх гэрийнхандаа шагнуулаад хилэндээ салгаж байсан. Тэгээд эрхгүцэг насаа тэндээсээ байгаль нуур дээр манай гэрх намайг амрааж ирсэн. Тэгээд тэрнээр л анх далайн хүнсний бүтээгдэхүүн тэгээд жинхэнэ орс хүнсний бүтээгдэхүүнүүдийг анх хийжсэн. Тэгээ одоо бол би тэрнээс хойш маш олон орноор явсан. Мэдээж анхныхаа бол гүцгөө 56 орноор явсан гэхэд чинь би хамгийн анх явсан эрхүү байгаль талаагаа маш их сандаг. Хамгийн гоё нь тэр байсан санагддаг шүү. Тэгээд тэрнээр анх би seafood гэдэг юмыг идэж сурсан нөгөө ганцаараа явж байгаа учраас нөгөө захиалсан хоол нь нэг тийм хоол байж таарад. Тэгээ идэхээс өөр аргагүй байдалд хүрсэн. Харахад бол юу гэхдээ үнэхээр амт нь маш гоё байсан. За манай үзэгчид одоо ямар жоохон хоол гэж харж байгаа шөлтөөр нэлээд энэ ч айгүй их болчтой шүү. Тэгээ араас нь миний орон дээр нэг гоё бэлэг ирсэн байх шүү. Би санаас хойш хараал нүд унгаалаа. Утга эрдэсээ далт ихгүй. Шууд ширэндээс байгаа хоолоо идэх чинь шүү би ч одоо. Одоо энэ дүү хүч 0 уураг штэ. 0 калорийн уураг байгаа. За тэгээд хоол хэлцэхэд хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд энэ удаа хоолоо нэг сайхан гоо тайван шиг ганцаараа бас хүний нутагт ирсэн байна. Тэгээ юм бодож байгаа юм шиг яг юм жоохон бодоодох юм. Тэгээд амьдрах чинь бас их утга учиртай янзын гоё юм байна шүү дээ. Тэгээд жоох юм бодоод өөрөө нэг сайхан гоё тайван. Амьдралын утга учирыг 2100 йен реалити шоунд ороод хоол идэнгээ ойлгож байна уу да? Амьдрахч сайхан да сайхан. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Содон цай. Бусдаас содон амьдрал.
Устдаас залуу. Эрүүл мэндийн зөвгийн бол тайцаа. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Миний нэг өдрийн ногоон хэрэгтэй хангаж чаддаг учраас, үрдмийн хэрэгтэй учраас, ирчүүч бэлгэлдэг учраас, эрүүл мэндэд сайн учраас, дархлааг минь дэмждэг учраас бид Кагомыг сонгодог. Гоо үзэсгэлэнтэй харагдахын үндэс нэгдүгээрт үс. Өөртөө итгэлтэй байхын үндэс нэгдүгээрт үс. Амжилттай байхын үндэс нэгдүгээрт үс. Гоё үс, гоо төрх, ичиками. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо чимс Кагоме. Үндэсний контентийг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч Хар сармис, Хаан сармис. За хоолой идчихлээ. Ойрт чинь бүр ингээд нөгөө Монголд ч бас аюух амттан гоё шоколад, торт, кейк иддэг үуч юм. Энэ дээрээ нөгөө бүх юм хумигдаад, түгчигдээд, хаагдаад, боогдоод. Гэтэ яг нөгөө дөрмийн явцад ингээд хамжилтаа сайн даван биелүүлвэл гоё шоколадаар бэлгүүрнэ гэсэн чинь өнөөдөр яг бүр амттай идмэр санагдажсэн чи яг нөгөө алтан говьг миний дуртай брэнд минь орон дээр бүр ингээд сүндэрлийнхэн байна. Тэгээд одоо бүгдийг нь бол идчих болохгүй бах ярихтаа л миний шүлс гооччихлээ л да. Өдөр тэдэн шиг гинэ. Өдөр танцсан шиг гих юм. Нууцаар идэж чадахгүй би чинь айгүй үнэн чиштэй. Тэгэхээр чи яаш нууцаар идэх юм бол чинь айгүй бол нууцаар идсэнээ идсэн гээл хэлчих байх. Яг хоо тэгээд ганц шиг гэлэмч ганц шиг хэлээд ганц шиг болно. Сайхан амдаа уусгаад амтын мэдрээд. За энэ шоколадны бас хавыг үзүүлчихье те. Надад түрүү бас айгүй таалагдсан. Ингээд дээш ингээд монгол гэр ингээ өрхөн ингээ нээлттэй. Тэг ингээ дотроос ингээ тоон байгаа. Эндэгтээ бас дизайнерын манай монголчууд их мундаг бодож зохиож гаргасан. За чихрнүүдэд түр зэрэг насгачээ. Ингээ дотор их гоё нараа алаг мэлхий шагаа ингээ монгол ингээ гэр те олбогтой. Тэг өнөөдрийнхөө нормыг би идчихээ. Түрүүн яг нэг юм жижигхэн ширхэг хар сармис идсэн. Бас тэр үнэхээр бас бологдуулдаг шүү. Тэгээ ер нь бол миний хоол бас жоох ихтэй л ашиг байна. Тэр хар сармис идсэн. Тэгээ сая вега яг шууд уугаа шарсан дүүфүү гэдэг араас нь ингээд нэг шоколад идэх юм бол миний өнөөдөр хоолол ихтчлээ. Өнөөдөр би хүссэн найсаагаас надад нэг юм гоё өнөртгүүлэгч. Ингээ сайхан 50 унтахад өнөртгүүлэгч. Гэхдээ тэгээ бас Япон орн ч нөгөө сүнс мүнс ихтэй гэж яриад байдаг шүү дээ. Тэгээд би ч нөөрөө нөгөө их сүсэг бишрэлтэй. Бас их аимхан. Тэг юмыг яаж мэдхөө өнөөдөр нэг сайхан бүтэн нойртой унт тэгж удаад. Ер нь бол шин дав гэл сэрэл байгаа л да. Тэгээд энэ нөгөө төв замтайгаа орох учраас машин дуугарлын дээр аягүй сонсоод дотроо ийм галтай. Тэгээ дээр ийм хөөхөн тавг шиг. Тэгээ арома ийм ойл буюу ийм үнэртэн тос загсан. Тэгээ энэ хүнийг тайвшруулдаг. Тэгээ мат энэ Japon буюу Japонд бол бас дайсаг юм байна шүү дээ. Өнөөдөр орчуулагч охиндоо хэлээд тэгээ тосыг загсан. Өнөөдөр үнэртээ аягүй гоё лавандер юм. Миний дуртай би лавандерт аягүй дуртай байхгүй юу? Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Дайсогийн бүтээгдэхүүнүүд хэрэглэхэд хялбар, тун, аятайхан юм билээ. Амар гоё нэртэй юм байна. Энэ тэгээд та ийм жижиг нэг аягүй удаа хэрэглэх нь шүү дээ тэгвэл. За тэгээ гоё үнэртнээ. Өчигдөр би энэ нүрэндээ маск
түрхэж чансан. Өнөөдөр маск түрхэж чанаачлахгүй хаа. Тэгээс хануураа цавирлаад оронд ороод нам унтлаа. Яг үнэлээд амар ядарч байна. За, унтлаа. Шууд унтлаа. Идүү ангаа нам уншихгүй. Өтсөр усаа оролдохгүй. Зүүд битгий зүүдлээсээ гэж унтлаа. Өнөөдрийн альжаалаа тайлж амрах цаг болжээ. Маш их хөдөлгөөнтэй энэ хотод ирээд 3-5 хоног гэж байна. Өдрийн явдалдаа манай оролцогч их л ядарчтэй. Дахиад 7 хоног бидний өмнө байна. Хичээгээрээ Отгонжаргал минь. Бас сайхан амраарай. За, цагт болж байна. 9 сагс. Өнөөдөр зур явж хичнээн даалгавар биелүүлүү, хаа хурж явчуу. Өдөө нөгөө капсул хотелд ганц кагомигийнхаа нэг бананы жуус уугаад гарсан. Тэрнээс хойш юу ч хил дээр тавьж чадсангүй. Явсаар аваад ирлээ. Гэхдээ өнөөдөр би гомгоо идэхгүй гүрийнхээ шийдлээ. Нөгөө уламжлалт ганц өндгөө чанчлаа. Дайзогийнхаа энэ керамик саунд амар хэлчих. Дайзогийнхаа энэ ер нь миний ширээгээр юу л байна? Дайзол байна. Ер нь ингээд энэ одоо энэ кагомигийн нэг мундаг менежер бүсгүй байна. Энэ ёстой хүн панаалтан гэж орж ирээд гахаа та манай энэ керамик сав айгуу гоё шүү дээ. Та ингэ өндөг ингээд та айгуу их ядарч байгаа хөх те одоо орой ирэх юм бол та ингээд хөдөн дээр сайхан манай энэ дайзогийн бүтээгдэхүүнийг ингээд хөдөн дээр тавьчих юм бол айгуу өглөөстэй амар гоё сэргэлэн борч ирнэ шүү дээ. Ер нь салфетик хэрэгтэй байгаа энэ хүүхдийн хэлтэй. Гэхдээ ямар ч үнэ тань байхгүй шүү дээ. Бараг идэж болно гэж. Та гахаа таач нэр орой айгуу гоё ном уншдаг шүү дээ. Айгуу хөөрхөн чинь гэдэг тавьдаг. Ингээд сайхан ном уншихтай нэг нэрээ ястан. Таны жиж бодлон жижиг өрөөч гэсэн ингээд бас муу зуухад үлэг ингээд яг японочууд ийм муур тавьдаг шүү дайзог их шүү. Тэг өнөختөн бас гоё ингээд та мам тавьчих ёо. Юу дүүрэл дайзо. Бас майлд гэдэг нэг компанид очсон. Тэдний хайр надад ашгүй нэг хэрэгтэй мөчлөө шүү. Над чиг юм тамхичин өндөл энэ тэнд явхдаа тамхиад атоо ийшээ хүмүүсээс аваа хийгээ явж хахад энэ амар юм байл. Монгол байдаг гэсэн. Манайхан бас энийг аваад хармаалчаар явж бол амар юм бэл. За ингээд нөгөө бүтэн нэвтрүүлэг спонсор ярьсаар гол үндсэн ажил дааж орж чаддгүй, үндсэн юм ааж ярьж чаддгүй. Энэ нөгөө айхтар ном оройжин гол ном уншихын Японы талаар агшил мэдээ зодуулахын ер нь ярих тийм заавч хөлөө олдох нүг юм ч гэдэг. Олдох байлгүй дээ бодвол сайн бас хэдэн өдөр байна. За манайхан тэгээд сайхан л байна. Одоо бас тэгээд жоохон турчуу яаж юу. За одоо 3 хоног дотор арайч бас тийм хурдан турчих байхаа. За ямар ч байсан бас уурга нөхөж авахгүй болохгүй. За нөгөө саримсаа бас итгэх ёстой шүү дээ. Энд чинь бас нэг сурчлагын юм байгаа шүү дээ. Хар саримс гэдэг байгаа нөгөө. Тэр их зүгээр юм байл шүү. Хар саримс бол их зүгээр надад таалагдсан. Яа, энэ ганц өндөг хараа шууд шүүс мүс хойжод юу болчиход амар үлдсэн байна шүү дээ. Өндөг чинь ийм гоё байдаг үлээ. За Японы талхал гайхам. Ярих юм баггүй. Муудахгүй ядчих. 3 хоног хийсэл байж байна. Нандаа. За нөгөө таахгүй намаа асууншаад Японы гоё түүх мөгөөс хуваалцдаг баахан тийм зурлаад байдаг. Рекламны сурталчилгааны материалуудын юм хийсээр угаад тэрийгэж ирж чадахгүй. За Япон улс инканы гайхамшигтай усоо 127 саятай. Яг 127 сая гэж хэлэх хэрэгтэй юм байна лээ. Би бас 130 мөч өгсөн. Гүгүү ганххаа тэгж хэлж болохгүй шүү. Ягаад гэвэл 127 усоо багасаад байгаа гэж хэлээ. Тэгэхээр нэгэсэндээ Японы одоо хамгийн том асуудал бол энэ төрөлтийн асуудал байна. Залуучууд маш бага хүүхд гарч байна. Нэгэсэндээ өгсчүүлэн нэг давмаадаад төрөлт их багасаад энэ японочууд их сони хүүхд гаргахаас илүү нохоо хултаад авчих юм. Нохоо хүүхдчгээ арчилчих юм, хайрлах юм. Тэгээ энэ маань их хэцүү одоо тэгээд мэдгүй одоо хэдэн жилийн дараа би аягүй нэг Японы талаар нэвтрүүлэг хийх юм бол Японы хүн ам одоо 126 сая гэж бараг саяар багассан ч байж магадгүй. Ийм тоон үзүүлэлт харагдаад байна. 40 мянган жилийн өмнө энэ Японы арлууд дээр хүн олдсон гэсэн ийм баримтууд байгаа. Тэгэхээр бас нэлээд удаан энэ Японы арал дээр бас хүмүүс байсан гэсэн үг. За ер нь бол японочдыг Азиас нэг жоохон тийм өөр хүмүүс гэдэг манайхан бүгдээрээ мэднэ. Тэгээ тэр нь одоо ямар үндэстэн байдгийг ба гэхэн ерөнхийдөө энэ айны гэдэг нэг тийм үндэстэн байсан юм байна дээр гэдэг. Одоо ч бас тэд нар байгаа. Одоо нэг 200 мянган хүн ам үлдсэн. Тэр нь ерөнхийдөө Хоккайдо арал дээр амьдардаг юм шиг байна. Тэр айны гэдэг хүмүүс бол ерөнхийдөө юм тийм европчууд царайтай, маш ширүүн үстэй, маш баваасан сахалтай ийм нөхдүүд байдгийн байна. Тэгээ энэ нөхдүүдээс юунууд их гаралтай гэж үздэг. Тийм ч үднээсээ японочдын хамар мамар нь бас европуудтай адилхан өндөр
одоо үсэг эзэг нь арай өөр одоо яг Аз төрлийн монголоидны гэж ярьдаг шүү дээ. Ер нь яг монголоидны раса гэж байгаа. Ерөнхийдөө энэ Азийн бүх хүн төрөлхтнийг Аз төрхтэй хүмүүсийг монголоидны гэж байгаа. Ягаад монголоидны гэснийг бол мэдэхгүй гэхдээ яг тэр Германы эрдэмтэн байт юм да хэмбэлээд Блумбах гэдэг нөхөр 1700 оны үед энэ расын судалгаа хийж байгаад European Mongoloidны гэж ингээд рас гаргасан. Тэрэн жаахтай мэдээж аргагүй манай нөгөө 12 дугаар зуунаас хойш Чингисийн байлдан дагуултаа хойш хамаатай байх ягаад тэгэхээр бид ч дэлхийг эзэж ийсэн ард түмэн тэр сүднээс Аз хүмүүсийг ерөөсөө Монгол гэж хардагч байж магадгүй. За ингээд Азуудаас бол арай өөр төрхтэй ийм хүмүүс байна. За ингээд өөх түүхийг харахаар за мэдээж Японы түүх бол маш олон хаадуудын ийм түүхүүд байгаа. Би ингээд маргааш бид нар эндээс өглөө их босоод Японы алдарт Фужи уулар руу аялна. За тэнд очихдоо би та бүхэндээ бас нэгэн гоё түүх ярьж өгье гэдэг нэлээд бас уншиж судалж байгаа. Тэр маань мэдээж Юан гүрний их хаан Хувлаа хааны үед Японыг бол 2 удаа байлдан дагуулсан ийм түүх байдаг. Тэгээ энийг бас нэлээд уншиж байгаа. Тэгээ энэс та бүхэндээ бас хуваалцсан гэж бодож байгаа. Ер нь бол Японы түүх бол одоо тэртех манай эртнээс өмнөөс хойш ингээд явсаар бол хоорондоо жижигхэн омгууд байлцаар 1543 онд шиг санжин анхны нэг Японуудыг бүгдийг нэгтгэх гэж үзсэн нэг тийм оролддог гарсан. Тэр нь болохоор Ода Набуянага гэсэн баг. Энэ Японы хэлүүдийг шийдлэхэд айгүй хүндрэлтэй. За энэ нөхөр бол ерөнхийдөө Японы одоо энэ олон ханилгуудыг бас нэгтгэхэд нэг тийм уусрах зохион байгуулалтанд оруулсан гэдэг түүх байдаг. За хамгийн анх Европчуудаас Португалууд 1543 онд бол Японд хөл тавьж ирсэн. Тэрнээс хойш бол ерөнхийдөө голцоо Англиуд, Португалууд, за Америкууд тэрнээс хойш ирсэн. За Мэйжийн хувьсгал бол мэдээж хамгийн чухал он жил баг 1868 оноос яригддаг. За энэ хувьсгалаас хойш бол Японд өсрөнгөө хөгжиж эхэлсэн гэдэг ийм түүхтэй. За яг тэр үед одоо нөлөөсөн зүйл бол мэдээж Европчуудтай холбоотой худалдаа намайг хийдэг. За тэр дундаа Америкуудтай холбоотой байсан. Америкийн нөхөр Матио Перри гэдэг нөхөр их одоо Японы түүхэнд их тодор бичигдсэн нөхөр. Энэ нөхрийн талаар бол киноч хүртэл хийгдсэн. Манайхан бүгдээрээ мэдж байгаа нөгөө энэ Том Крузийн тоглодог Самурай гэдэг кино. Энэ нөхрийн одоо үндсэндээ хийгдсэн ийм кино гэж үү. За Оросууд маань ч гэсэн Японуудтай хүрээлэн арлаар дамжаад бас нэлээд холбоотой байсан. Хамгийн анх ирсэн нөхөр нь бол Путятин гэдэг баха нэг адмирал нөхөр. За энэ бол одоо бас Японы түүхэнд нэлээд байр суурь эзэлдэг ард түмэн. За тэгэх сонин түүхүүд бол бий. За мэдээж Монголын түүхтэй холбоотой түүхийг би та бүхэндээ маргааш ярих гэж хэлсэн байгаа. Ер нь бол монголчууд маань энд 2 удаагийн дан хийгээд нийтдээ 140 мянган монгол цэрэг. За монгол цэрэг гэх нь хайшаа ер нь бол монгол цэргүүд маань цөөхөн байсан. Тэр үед Юан гүрнийг захирж ирсэн Хувлаа хаан маань бол хэмжлэн Солонгос хятад цэргүүдээр бүрдсэн юм. Тэгэхээр 140 мянган цэрэг одоо тэр дайнд бол нас орсон ийм гашуун түүхтэй. Тэгээ эргээд харахаар Япончууд өөрснөө бас их тийм түрэмгийн ард түмэн мэдээж дэлхийн 1-р дайны үед дахиад нөгөө Лига Наци гэж байсан юм да. Тэрний хүрээнд Японууд ч Орос, Англи, Францтай нэг альянс болж оролцож ирсэн. За дэлхийн 2-р дайны үед бол мэдээж манайхан бүгдээрээ мэдж байгаа Итали, Германтай нэг альянс болоод орж ирсэн ийм түүхтэй. За Япончуудын гайнаас болж Америкууд бол дэлхийн 2-р дайнд татагдсан. Нөгөө Алдарт Перл Харбор гэдэг киног манайхан надаар хэлүүлдэг бүгдээрээ үзсэн баг 41 онд Японууд гинтийн Перл Харбор дайснаар одоо Америкууд дэлхийн 2-р дайнд орсон. Энэ чих буруу зүйл болсон Япончуудын хувьд бол дараа нь эргээд одоо Токиод жишээлбэл Америкийн нисэх хүчин бөмбөгтүүд бол яг л одоо нөгөө монгол цэргүүд 140 мянган өгсөн бол яг тэрнтэй адилхан 140 мянган Япончууд бол Токиод жишээлбэл нас орсон байх түүхтэй. Ер нь юм гэдэг бол заавал өгөө аваатай байдаг юм сонин түүхийн юу харагдаад байгаа юм үүднээс харахад. За ингээд яриад ах юм бол Японы түүх бол одоо нэг оройн дотор нэг өндөг эдэнгээ ярьчих зүйл биш. Тийм учраас та бүхэндээ ингээд баг багаар сонирхолтой зүйлүүд нь байвал бас ингээд яриад явъя гэж бодож байна. Ер нь бол парламентын загсалтай орно. Одоо тэр тундаа бүр парламентаа сонгодог парламентын загсалтай орно. Шинзо Абе гэдэг одоогийн ерөнхий сайд нь бол одоо Японы түүхэнд маш удаан энэ улсыг удирдах байгаа юм. Түүх за мэдээж дээрээс нь одоо Симбалицкий хаан импери ус гэж ярьдаг хаан засгалтай хаан одоо бэлэг тэмдэг нь бол одоо Хирогито гэдэг одоо мундаг хаан одоо удахгүй хүүдээ хаан ширээг өгнө гэж зарлцсан байж байгаа. Тэр нь одоо 19 онд тохиох юм шиг байна. За 20 онд бол мэдээж Токиогийн Олимп болно. Эндээ одоо үжээ бэлдээд эхэлсэн харагдаж байна. За нэг сайхан битээ бол манай Сумогийн хавраг Хакко маань Токиогийн Олимпийг нээн гэж байна. Ер нь бол монголчууд бид нар Олимп Бээжинд Олимп болсноос хойш их явдаг болцсон. Токио бол бас төдийлөн хол биш учраас 20 онд манайхан монголчууд нэлээд ашиад суух байх гэж бодож би ч усаас гэрүүлээ авчрахад одооноос бэлтгэлээ хийж байна. Одоо би Токио 20 онд ирэх байраа одоо би загч байна.
тэгжиж надад тэр байр минь хямдхан болдог. Жолооч молооч хөвгөл гэж. Энд юу нэг бас тийм Монгол залуучууд жолоо молоо бариад хүн амьтанд туслаад их сайхан явж ин бидний өөрсдөө одоо бидний энэ 2100 яны өрөөнд гэсэн хоёр монгол залуу бид нар их сайхан үйлчилж байгаа. Тэр даас давга нөгөө хүн хэмлээд байна. Нэрээ марчлаа. Хоёр доос баярлалаа гэж хэлэх зүйтэй баг. За нэг иймэрхүү тэгээд маргааш Фужи хэмээх гайхамшигтай уул руу хэдүүлээ. Явъя. Нөгөө чинь яриандаа халаад нөгөө өндгөөж зүйлснөөж мартсан явж штэ. Би ч тийм яриа хүн шүү дээ бас тэгээд. Даатаа тэгээд нөгөө намаа барьж аваа. Гэтэ өнөөдөр түүх мөхийн ном уншихгүй ашиг. Өнөөдөр хайртай юуныхаа номыг уншаад. За нөгөө алдарт нөгөө манай заяа сэргэлэн заяаг юу гэсэн гарчээд ингээ асаагаад тавьчихсан да. Ингээл унтлаа. За маргааш унтлаа. Маргааш уулзлаа байл та. Өндөг талхыг арын хоолнд хоршуулж байгаа оролцогч маань нэг бэлэн гомонго хадгалахаар шийджээ. Өөрт нь болж ивэл энэч зөвлөдөг. За явтаач хэрсэн арлын Японд ирсэн 3 дахь өдөр өндөрлөж байна. Азийн хөгжлийн манлайлагч энэ оронд үзэж харахаас аваад сонсох зүйл ч их байна да. Дараагийн дугаарт та бүхэнтэйгээ хуваалцах болно. Нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энэ хүрээд жаргаж байна. Наран улсын тэнгэрт 2100 йен реалити шоуны 4 дахь нар мандах тэр цагт таныг хүлээж бай. Түр баяртай үзэгчтэй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Содон кофе. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв. Үндэсний контентыг дэмжин ажиллагч дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mild Cosmetics. Ивент тэтгэгч Хар сармис, Хаан сармис. Олон галт уулын нийлбэр болсон энэ улсын халуун аршааныг нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Кагомигийн үйлдвэрт аялсан тэмдэглэлийг дараагийн дугаарт үзүүлэхээр бэлтлээ.